Mask Production үзүүлж байна. За, ингээд оюутнуудаа улсын их хурлын эрхэм гишүүнээс асуух асуултаа асууцгаагаарай. Бай! Наад гурван асуулт байна. Нэгдүгээр, энэ оюутнууд яагаад цагтаа буухгүй байна? Хоёрдугаар, энэ монголчууд бид яагаад ийм ядуу амьдраад байгаа вэ? Гуравдугаар, ахын зүүн чимээр нь байг хакин зэ. Mask Production-ы цоо шинэ нийтмийн хөтөлбөр 5 дугаар сарын 3-наас. За, өөр асуулт асуух хүн байна уу? Надад тав асуулт байна. За. Нэгдүгээр, сая асуулт асуусан Эрдэнэ заа хийж ба. Хоёрдугаар, хонх яагаад цагаас 10 минутын өмнө ураа? Гуравдугаар, оюутнуудад яагаад цагтаа буухгүй вэ? Дөрөвдүгээр, монголчууд яагаад ийм ядуу амьдарч байна? Тавдугаар, таны зүүн Монголын үдшилтийн соёлын томордоо өдөр бүр 19 цагаас. Миний хүүд асуулт байна. Байхгүй ч биш. Ани биш. Би өвөө биш. Би мөрөө ярьсан. Чухам үннийг цөөн үгээр.